Сайн мэдээ. Замын салбар шинэ технологиг нэвтрүүллээ. Өнгөрсөн онд Америк нэгдсэн улсаас оруулж ирсэн хасах 30 хэмээс дээш хүйтэнд ажрахгүй замын нөхөөсийг хийж гэх энэ төхөөрөмж Монголд 2 байна. Нэг нь 280 сая төгрөгийн өртөгтэй энэ техникийг Улаанбаатар нэгтгэлийнхэн үйлчилгээндээ нэвтрүүлээд байгаа сайн мэдээ байна. Өөрөөсөө 200 хүртэл хэмээн дулаан гарах хүчин чадалтай уг төхөөрөмжийг Улаанбаатар нэгтгэлийнхэн ашиглаж чадсанаар яаралтай үед ч өвөл гэлтгүй замын нөхөөс хийж болдог боллоо. Хасах 20 хэдэн гаражтууд нэг 40-40-оос цагийн хооронд ерөөдөө халаагаад яг нөхөөс өвөл хийж гүйцэтгэв. Тэрнээс одоо гадаад температураас шалтгаалаад бас халаах хугацаа нь жоохон уртсан л та. Бүрэн автомат ерөөдөө хүний ажиллагаа бол харьцангуй бага. Бид бол доор одоо нөхөөс хийж байгаа талбайгаа бэлдсэний дараа бол халаач төхөөрөмжөд тавиад халаачна. Тэгээ ерөөдөө бол цаг орчмын дараа бол нөхөөс бэлэн болох гэсэн. Засвар ажил ерөөдөө гүйцэтгэсэн гэж бодно. Замын хөдөлгөөн саад бас онцгой нөхөх үедрийг бол яалч өвөл дуудагдаад гараад өвөл нөхдөг болсон. Одоо энд шинэ төхөөрөмж орж ирсэнээс хойш өвөл тэгээгүй бол өвөлний шороо мороо дүүргэсээгээл хайдаг байсан. Одоо бол тийм байхгүй нөхдөг болсон. Өнгөрсөн онд хэд хүнсний дөрөв ЮНЕСКОгийн гудамж, нарны зам, замын цагдаагийн газрын фризер, Олимпийн гудамж, гацууртын зам гээд нийтдээ 70 гаруй метр квадрат замд өвлийн хүйтнээр нөхөөс хийжээ. Дүү өвлийн хүйтэнд зам дээр ус алдаж хүлдснөөс эвдрэл гарсан учраас яаралтай дуудлагаар очиж зам нөхсөн туршлага эдэнд байна. Зөвхөн дулааны үжилд одоо 5 сараас хойш энэ замын нөхөөсний ажил хийгддэг байсан бол одоо хасах хөрөнгө грацд бид нэр тусгай зөрүүлтийн хоног төхөөрөмжөөр асфальтаа халаагаад 150 градус хүртэл халаагаад буцаагаад эндүүдчихдэг. Энэ ийм шин төхөөрөмж 2014 онд орж ирээд одоо хүртэл бидний үйл ажиллагаанд хэрэглээд байж байна. Энэ бол нэгдүгээр их шуурхай, маш хурд. Нэг нөхийг засахад бол ерөөсөө нэг 10-аас 15 минут. Тэгээ тэр бол маш чанартай, үр дүнтэй ийм ажил болж байгаа. За зам нөхөд олон хүн шаардлагагүй. 2 жолооч, замын инженергээд 3 хүн л ажиллахад хангалттай юм байна. Цаг зав, хүн хүч хэмнэсэн энэ техникээр өвлийн хүйтнэрч шаардлагатай тохиолдолд зам нөхдөг технологиг Улаанбаатар нэгтгэлийнхэн нэвтрүүлсэн сайн мэдээг үзүүллээ.